хамтын хэмжээнд үйл ажиллагаа явуулах цахим сургуулийн нээлт болсон байна. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд ковидын цардахлын үед хүүхдийн сургалтыг зайнаас болон цахим буюу онлайн явуулж үзсэн. Хүүхдийн сургалтад хоцрогдолж үүссэн гэсэн ч онлайн хичээлээр хоцроглыг арилгах боломж харагдсан байна. Тиймээс эхлээд мэдлэл сайтыг ажилуулж шилдэг хичээл тавьж явснаар эцэст нь өнөөдөр нээлтээ хийж байгаа цахим сургуулийн санаа болсон байна. Монгол улсын анхны мэдлэл захим сургуулийн нээлтийн хонхыг Монгол улсын ардын багш доктор профессор Бадарч болон анхны сурагчдын төлөөлөл Монгол улсын боловсролын их сургуулийн Харьяа лицей сургуулийн 10-ын А ангийн сурагч Исүнар игшиглүүллээ. Хонхны дугаар 620 бүлгийн 10040 сурагч 155 багш хичээлээ эхлүүллээ. Захим сургуулийн нээлтэнд Жингэлтэй дүүргээс шинэхүү багшийн анги шууд холбогдсон байна. Дараа нь захим сургуулийг санаачлагч боловсрал шинжлэх ухааны сайд их хамглан үг хэлсэн юм а. Тэрээр дуртай хичээлээ чадварлаг төдийгүй дуртай сайн гих багшаа сонгон залгах боломжтой гэж онцлсан. Өнгөрсөн жил мэдлэл цэгийн мэнийг нээж чадварлаг багш нарын хичээлийг энд байрлуулж байсан билээ. Нийт 90,000 багшийн хамгийн шилдэг 20,000 хичээл энд байдаг. Энэ бүхэн мэдлэл захим сургуулийн удирдахал болсон юм. Хүүхэд бүр өөрийнхөө хичээлийн хоцрогдлыг яг ангийнхаа багшаар нөхүүлэх биш, өөрөө биед дагаад эцэг эхтэйгээ асар хамгаалагчтайгаа хамтраад ингээд хичээлийн хоцрогдлоо нөхөх, өшөө төрүүлж бас хичээлээ үзэх энэ боломж нь бол энэ мэдлэл цэгийн мэнээр нэгдэж байгаа маань. Захим сургуулийн бас нэг давуу тал нь ахлах ангийн хүүхдүүд дуртай хичээлээ залгахын тулд багадаа 15 сурагч энэ сонголтыг хийх ёстой. Гэтэл энэ нөхцөл байдал захим сургууль шаардлагагүй болжээ. Монгол улсын хаанч бай хичээлийн сонгон үзэх боломжтой. Бүлэг бүрдүүлэх боломжгүй хамгийн алсдагдмал сургуулиудын хүүхдүүдээс бүрдүүлсэн 10,000 сурагч энэ сургуульд бүртгэгдэжээ. Улсын хэмжээнд захим сургуулийн хичээл заах 1,200 багшийг сонгон сургаснаас өнөөдөр 16 хичээлээр 155 багш хичээл зааж сургуулийн нээлтийг эхлүүлж байгаа юм. Энэ жил 10 дугаар ангийн хүүхдүүдээс захим сургуулийг бүрдүүлсэн ирэх жил 11 ба 12 дугаар ангийн хүүхдүүдийг бүртгэх гинэ. Энэ сургууль Монгол төдийгүй гадны бусад улсуудад сурж байгаа сурагчдыг хамруулах боломжтой. Хилийн чандад 160,000 хүүхэд суралцдаг. Тэд энэ сургууль сурснаар Монгол хэл түүхээ судлах түүгээрээ гэржилгээ авахч боломж ирээдүйд нэгдэх магадлалтай юм байна.